Чи найздаа туслах хэрэгтэй байна. Яасан бэ гэхээр найз нь нөгөө 5 жил ардаас нь гүйсэн миний краш биш үү? За, Надтай болцохыг зөвшөөрсөн. тийм үү? Ямар гоё юм. Харт. Найз нь ерөөсөө эрэгтэй хүнтэй харьцаж үзэж байгааг болохоор тий. Тэгээд анхны болцсон дээр яг ямар байх ёстой юм бол найздаа нэг чинь гоё зөвлөгөө өгч. Эхлээд нь штэ тий. Чиний хувцыг салъя. Миний хувц уу? Аа. Хүй. Найзаа, найз нь ийм задгай хувц өмсч явж чадахгүй байгаа. Чи юу задгай? Над чи айгүй хөөрхөн харагдчихээн. Яагаад эмэгтэй хүн юбг өмсөж болдгоо юм? Амайг айгүй л жоохон явдалтай охин гэж бодчихвол яана. Юу гэсэн үг юбг өмссөн охин болгон явдалтай байна гэж юу байсан юм? Үнэхээр таалагдан заа юу? Сонин штэ нэг хөлийн ирчүүдээс болоод бүр нэг юм сонин бодолтой болсон. Зүгээр айгүй хөөрхөн харагдчихээн заа юу? За одоо биш үү те? Би чам ганц л өгүүлбэр зааж өгье заа юу? Хамгийн чухал нь. За, Чи хаалгаар явж орлоо. Хаалганаасаа цааш алхахгүй. Хаалганыхаа үүднээс нөгөө залуу хаан сууж ин чи ингээ хайна. Ваа тэнд сууж ивэл шууд цоо ширт. Нүдээ ерөөсөө анивчихгүй заяа. тэгдэг нь яаж байгаа юм? Зүгээр гоё харлаа. Oh my god. Чи ямар so hot юм бэ гэдэл хэлчих. Бүрүү. Тэгж хэлээл дуусаа. Энэ бол бүр зүгээр бат. Ойлголоо найзаа. Батаранд ор. Яава юу болов? Болон амжилттай юу? Хаягдчихлаа. Яаш. Юу аашгүй гэж бүгдийг л чиний хийснээр хийлээ. Бүтсэн юм нэг ч алга. Яасан гэж хайж байгаа ийм хөөрхөн охиныг задгаа хуцалсан охиныг ямар тэнэг залуу нь хайдаг байна юу нь? Чи тэг яг миний хэлснийг хийсэн юм уу? Бүгдийг нь хийсэн үү? Бүгдийг нь хийсэн. За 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 тайвшир тайвшир. Наа чи угаасаа амар дүп залуу шүү дээ. Ийм гоё задгаа хувцалсан охиныг тоохгүй байх гэдэг угаасаа амар тэнэг байгаа аахгүй юу? Хүүе таами юу хийж явж байгаа юм бэ нэг? Наадгаа яах гэж дуудсан. Харин гайтай ингээ хаана газар гараад ирдэг байхгүй юу ингээ. Үгүй дуудаагүй. Чи одоо юу хийж явж байгаа юм? Хаа газар явсан нэг газрын гаваас гараад ирсэн юм шиг гачин галтар юм явж идэгин чи нэг атга хуцлаад чи хүүе минь ийм гой задгаа хувцалсан охинд дургуй залуу гэж байд юм уу? Ами чи дуртай тэхэл Дуртай. дуртай аа Оо дургу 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 на яриа ингэдэм аа Тами чи одоо ингээ Софигийн араас 5 жил гүйсэн тийм үү? Тами 5 жил чиний араас гүйсэн зав. Чи тэр тэнэг залуугийнхаа араас 5 жил гүйсэн тийм үү? Эмэгтэй хүн чи ингэдэг байхгүй. Өөрийнх нь араас гүйж байгаа залууг тоодгүй юм. Өөрөө араас нь гүйж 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 байгаа суусан залуугийнхаа насаараа боолнолж амьдрах дуртай байдаг байхгүй. Эмэгтэй хүн ийм гоё там шиг залууг тоохгүй тэнэг охтуудтай зөндөө ах юм аа нэрээ. Боломж болтгоо болохгүй яав да. Энэ ямар тэнэг. За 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 ерөөсө та хоёр яах их надад ерөөсө хамаахгүй заяа. Тэгээ ер нь эцээ эцэд ийм бороотой бүргэг өдөр таамил чамд цамцаа тайлж өгөн дөө тэ. Эцээ эцэд ер нь таами там шиг сайхан залуу ер нь байхгүй дээ. За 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 та хоёрын яах их харилцаа ерөөсө надад ямар ч хамаа байхгүй би зүгээр явлаа. Тэгээ тэр залуудаа хаягдсан л бол За за за. Чи ийм хүйтэн бороотой өдөр яас нэмхэн хувцалдгийг. Энийг нөмөрчих. Одоо битээ уйлаа. Тэглээч чи. Ёстой гоё харагдчих. Нэрээ юм уу? Нэрээ. Чи таарч гин үү? Таарч юм. Ямч халуун юм уух юм уу? Тий.